За, юу цан guys, channel-ийнхаа ээлжит дугаарт тавтай морилно. Энэ удаагийн дугаараар Next Dreams and Nightmares case-ийг нээхээр болчоод байж байна. 20 эпизодын өмнө нээсэн байгаа, жалгарсан байгаа. Энэ удаа тэгээд юу болохыг харцгаая. За, тэгээд Dreams and Nightmares case-ийн угаасаа л profit олох боломжтой item ууд нь болохоор ерөөсөө л gold gold covert үгүй бол тэгэл ер нь жалгал case л дээ. Тэгээд gold нь бол мэдээж butterfly knife унадаг. Тэгээд Huntsman, Bowie, Falchion гэ бусад dagger, shadow dagger-ууд бас унадаг юм case байгаад байгаа. Гэхдээ хамгийн гол нь хамгийн том win нь Butterfly Emerald. За, тэгээд covert-ууд нь бол сайн байна. Үгүй бол ерөнхийдөө жал гэсэн үг л дээ. За, тэгээд олон юм нуршилгүй шууд case онгойлгоод эхэлье. 10 case байгаад байгаа. 10 case. Шууд онгойлгоод эхэлье. Энэ 7 хоногт ядаж pink байна уу? Ядаж pink байна уу гэж л үзье та. 100 гаруй case онгойлгоцсон байгаад байгаа сүүлийн gold-оос хойш. Тэгээд энэ 7 хоногт gold-ын царай зүс байна уу? Ядаж covert-ийн царай зүс байна уу гэдэг. Case аа онгойлгоод эхэлье. Guys. За, эхний case явъя. За, эхний case. Цэнхрээс өөр юм байна уу? Pink өнгөрлөө. Pink өнгөрлөө. Цэнхэр унлаа. StatTrak унлаа тэгтээ. Factory New StatTrak болж байна. Гоё float skin. Тэгээд бас StatTrak. Эхлэл оргүйгээс ортой. За, хоёр дахь case. Хоёр дахь case дээр энэ доогуур өнгө байна уу? Доогуур өнгө байна уу? 100 case ний дараа алт байна уу? Pink өнгөрлөө. Nexon Max 7. За, энэ бол field test юм шиг байна. 29 field test. За, өнгө солиё. Өнгө солимоор байна. Өнгийг солиод эхлэх хэрэгтэй байна. Яах вэ guys? Доогуур л унах хэрэгтэй байна. 1 2 3. Ядаж pink байна уу? Purple. Ticket to Hell нагсан. Энийг event төгсөн skin ба да. Энэ гэхдээ field test дээр шиг байна. Low float field test. Ticket to Hell. Play skin болж байна. За, гурав дахь case. 3 дахь дөрөв дахь. 1 2 3 4 5 6 7. 7 үлдсэн байна гэдэг чинь. Дөрөв дэх case байна. Дөрөв дэх case ийг нээе. Өнгө солигдох боломж байна уу энэ удаа? Өнгө солих боломж байна уу? За, purple өнгөрч байна. оо Covert яг урд дур яваад өнгөрч юм ба. Зэлгшөө. Бацка Ticket to Hell нахлаа. Ямар муухай байдалж байна. Яасан муухай байдалж байна. За, тав дахь case. АК нүдэн дээр аймар удаан өнгөрөөд явчих юм. За, covert байна уу? За, юу юу өнгөрөхөд байна. Юм юм өнгөрөхгүй л байгаад байна. Гэвч field test Scar. Я я я я я я я. За, 6 дахь case. Өнгө солимоор байна, өнгө солимоор байна, өнгө солимоор байна. Бэтлмэрг байна, бэтлмэрг байна. За, бэт явахгүй шүү, бэт явахгүй шүү, бэт явахгүй шүү. Шууд covert унаа. Байсангүй. Байсангүй. Minimal shotgun. Яа. Ямар их бэйтэлж байлаа. Бэйлэхгүйгээр шууд унаа. Доод талын skin үүдээс унамаар байна. Гоё float той skin унамаар байна. За, явсан. Pink өнгөрлөө. Дахиад pink өнгөрлөө. Цэнхэр уналаа. Minware. Mac 10. Mac 10. Зэлэг шүү. Зэлэг шүү, guys. За, 8 дахь case. Butterfly Emerald уначихвал за тэгээд. Вау. За. 8 дахь case. Өнгө солих chance байна уу? Өнгө солих chance байна уу? Байсангүй. Nexon Scar. Тэгтээ Factory New. Яг Factory New-гийн босгон дээр унасан байна. Team Float-тай байна. Okay. Used case. Өнгө солих chance байна уу энэ удаа? Өнгө солих chance байна уу? Өнгө солих chance байна уу, guys? 1 2 3 явсан. За. Цэнхэр, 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 pink. Яй. Pink-ийн хажууд. Pink-ийн хажууд яаж байгаа юм? Минвэр. Float ууд нь гоё нүг. Даанч тэгээд цэнхэр юм та. За, сүүлийн case. Яа. Ханиад төрсөн байгаа шүү. Яриа хөрөө хог болцсон байгаа шүү, guys. Ханиад төрсөн байгаа. За, сүүлийн case. Last case magic гэж нэг юм байдаг да. Байна уу? Magic байна уу? Magic байна уу? Өнгө солилт байна уу? 3 2 1 Өнгө соли. Сүүлийн case өнгө соли. Өнгө солимоор байна. Өнгө солимоор байна. Pink өнгөрлөө. Яа, байсангүй, guys. Байсангүй field test Max 7. Байсангүй. Gold 120 case ийн дараа gold байдаггүй. За. Тэгтээ яах вэ? Бүр жал. Бүр нэг баалц картууд унацсангүй. Бүр нэг жалгарсан юм унасангүй. Хоёр pink, хоёр purple, 8 цэнхэр унах шүү дээ. Яа. За. Дараагийнхаа хэсэг буюу хэдүүлээ өнгөрсөн 7 хоногийн giveaway-ийн ялагч тодруулъя. Giveaway маань юу байсан бэ гэхлээр Slate, Miniware Slate ийм хоолой стикертэй Slate байсан байгаа. Гоё skin, гоё skin, гоё play skin. За, энэ skin ийхээ ялагч хэдүүлээ яг одоо тодруулчаа live арцаа. Live биш, одоо шууд рекорд хийж байгаа шууд штэ. Манай channel ын гол юм бол тийм байгаа, хэмээ тийм байхгүй, шууд л газар дээр нь. Ямар ч edit медит байхгүй. За, явъя. За, Slate эзэн юм болох вэ? Тэгээд Slate эзэн маань Discord-оор холбогдоод YouTube-ээ холбогдсон байх юм шүү. Discord-тойгоо за энийг л авчи. Хээ хээ. Яа, энийг л авчлаа да чи ёо. Бану сайн Банус Интер Friend. За, мэдэхгүй яа ямар ч л байсан энийг л авчи гэд инээцэн байна. Нэг сүнсний логотой. За, анд минь чи астан боллоо. Slate claim хийгээрэй. Discord-оор холбогдоод энэ YouTube channel-аа Discord-ийнхоо profile тай холбогдсон байгаа шүү. Тэгээд claim prize section руу орж ирээд trade link явуулаад Slate skin аваарай. За, баяр хүргэе. За, тэгээд Slate маань яваад өглөө дөө. За, тэгээд claim хийхгүй бол дараагийн дугаар руу шилжинэ. Эцэм дараагийн ямар нэгэн дугаарт claim хийх юм бол за тэгээд яваад өгнө дөө. За, тэгээд энэ 7 хоногийн энэ дугаарын giveaway skin юу байх вэ гэхээр Death Hand Collection-ы Deagle байна. Death Hand-ийн Deagle Fire Breathing Factory New Purple Чернилийн өнгөтэй юм Factory New Deagle байна шүү, guys. Тэгээд энэ skin ийг хожихын тулд маш энгийн энэ видеод лайк дараад channel-аа sub хийгээд, тэгээд энэ channel дээр юу ямар case нээлгүүлмээр байна, ямар санаа байна, надад юу хүсмээр байна гээд нэг comment бичээл тэгээд орчин да. За, энэ удаагийн case үүд 10 case маань нэг иймэрхүү болоод өнгөрлөө. Тэгээд дараагийн дугаар хүртэл баяртай, guys. Дараа 7 хоногт уулзцгаая. Bye.